За энэ жилээс эхлээд Real ID маань яг хүчин төвлөрд ажиллаж эхлэж байгаа. Тэгээ Real ID-г 10 сарын 1-ээс 10 сарын 1-2020 оноос өмнө авсан байх хэрэгтэй гэж байгаа ш. Тэгээд яха вебсайтн дээр бичсэн байгаагаар бол эртхэн авах шаардлагатай гэж байгаа. Яагаад гэхээр удаан хүлээх тусам нөгөө цагийн нойртуулах тусам хүлээж авахуд ингээ хүндрэл учруулна. Тийм болохоор эртхэн шиг авах шаардлагатай гэд энэ вебсайтн дээр нь бичсэн байна. Тэгэхээр энэ маань ямар ялгаатай вэ гэхээр Real ID-н алтан баагааны дээр энэ баруун зүгт дээр энэ алтан баагаа гэж нэрлэсэн юм л алтан баагааны зурагтай нөгөөнийг үнэмлэх нь Real ID биш нь болохоор хязгаарлагдмал хүчин төгөлдөр гэсэн утгатай юм уу. Тэгээд үндсэндээ Real ID-гаар нислэгүүд хот хоорондын нислэгүүд хийх боломжтой. Энэ Real ID бишээр нь хийх боломжгүй. Гэхдээ одоо байгаа үнэмлэхээр бүрэн явах хэрэгтэй байгаа шүү дээ. 10 сарын 1-н хүртэл энэ оны 10 сарын 1-н хүртэл одоо байгаа үнэмлэхээр явах хэрэгтэй. Хугацаа дуусчааг бол хэрвээ 10 сарын 1-ээс хойш бол хүчин төгөлдөр биш гэж байгаа юм байна. Тэгэхээр Real ID-г 10 сарын 1-ээс өмнө яаралтай авах хэрэгтэй байгаа юм байна. Тэгээд юу хэрэгтэй байгаа вэ гэхээр үндсэндээ ингээд энэ чинь бас харагдаж штеп юм энэ чинь ингээд 2 өөр. Тэгээд 10 сарын 1-2020 он хүртэл тэгж гээд you do not Real ID and then you will shift federal non-complimentary. Тэгэхээр яг энэ оюутнууд ч юм уу одоо Монголоос ирсэн хүмүүс ч юм уу ирээд удаагүй байгаа хүмүүс ч гэсэн адилхан иргэний үнэлэх авах боломжтой зүгээр авах үнэмлэх нь одоо federal limit apply хийн хэрвээ socialin дугаартаа socialin карттаа permanent resident карттаа эсвэл одоо энэ ч төрсэн хүмүүс байх юм бол энэ real ID гэдгийг нь авах боломжтой байгаа юм байна. Тэгэхээр бэлдэх батарейлууд нь гэдэг юм бол одоо байгаа иргэнийхээ үнэмлэхийг авчиж, одоо байгаа California driver license-а авчиж, эсвэл ногоон карта авчиж, эсвэл паспорт авчиж, өөрийнхөө ямар нэгэн таних тэмдгийг л авчиж очих ёстой гэдгийг тэгжэн ихнийхэн залтан дээр эсвэл хугацаа дуусаагүй гадаад паспортаа авчиж, тэгээ хугацаа дууссан байсан ч мэдээж боолно. Гэтэл яг энэ дээр бичснээр бол хугацаа дуусаагүй паспорт авч чинь хэр өөр таних тэмдэг байхгүй паспорт чинь дууссан бол адилхан тэрийгээ бас авчичих болно. Өөр авчичих юм байхгүй болохоор хоёр дахь шаардлага нь болохоор сошиалийнхаа дугаарыг картыг авчих хэрэгтэй. SSS number энэ нөгөө нийгмийн даатгалын дугаар гэж явж байгаа юм. Тэгэхээр эсвэл W2 гэд хэрвээ сошиалийн карт олохгүй бол W2 байж болно. Эсвэл 19-ийн чинь форм байж болно, эсвэл pay stub чинь байж болно гэж байгаа. Энэ болохоор хоёр дахь шатна. Гурав дахь шаардлага нь болохоор энэ доор бичигдсэн энэ бичигээрмтүүдээс заавал хоёрыг их хувийн юм уу принтерлсэн копиг нь авчирж болно. Цахим файлаар бол харахгүй гэж байгаа. Электрон копи харахгүй гэдгсэн. Гурав дахьт нь болохоор юу байж болох вэ гэхээр үндсэндээ өөрийнхөө хаан амьдарч байгаа оршин суугаа бай хаягийг тодорхойлох хоёр төрлийн бичиг гэсэн үг. Тэрэнд нь байрны оршин суугаа байрны хаяг байж болно. Тэр нөө байрны чинь lease contract байж болно, банкны бичиг байж болно. Ямар нэгэн байдлаар одоо байгаа амьдарч байгаа хаягийг чинь тодорхойлсон захиа, аль биесний захиа байж болно, тэ? Банкны картууд эсвэл байрны чинь лис, эсвэл тогны төлбөр, усны төлбөр, гар утасны төлбөр, эмнэлгийн бичиг баримт, эсвэл машины юм уу өөр юмны чинь даатгалтай холбоотой бичиг баримтууд байж болно гэж тэгж байгаа юм байна. Тэгээд бүх бичиг баримтаа бүрдүүлчих юм бол тэгээд интернетээр ийшээ realiddmv.california.gov гэж ороод онлайнэр аппликейшнээ бүглээд орж олно. Хэрвээ онлайнэр бүглэхгүй гэх юм бол шууд офс дээр яваад очиулд нь шүү дээ. DMV дээр өглөө эрт очих юм бол очор маш багтай байдаг. Тэгэхээр эрт очиод очорлж байгаа дугаараа аваад орж болно. Эсвэл онлайнаар бүртгүүлээд онлайнаар аппликейшн анкета бүглж дуусгаад очиж болно. Энийг бүглэхэд нэг хүнд юм бол байхгүй юм байлаа. Ганцхан email хаяг password заавал create нэгэд үүсгэсэн байх ёстой.
Тэгээд үүсгэж хэм бол заавал DMV дээрээ очиж бүхлэхгүйгээрээ нэг шата алгасчихж байгаа юм байлаа. Одоо би харуулъя. ID эсвэл жолооны өмлөх гэдэг чинь. Тэгээ next. Get in and agree. Then next and create me an ID account гэдэг чинь. Тэгэхээр энэ дээр аль ч аккаунтаараа нийлгэж болно, Facebook-оор нээж өгч болно, эсвэл Google email-аар байж болно, эсвэл LinkedIn байж болно. Эсвэл зүгээр шууд email хаяга password create хийгээд тэгээ sign up хийгүүтэй email account руугаа буцаж ороод тэгээд үргэлжлүүлээд энийгээ нийлгэж болно. Хэрвээ ингэж нэхгүй гэх юм бол энэ үйлдэлийг заавал DMV-ийн office дээр нь давхар хийлгүүлж ийлээ. Тэгэхээр номер авчаад арийн нэсрүү рүү очиод компьютер дээр нь энэсийгээ DMV office дээр бүгэлж дуусгаа. Тэгээ буцаж урагшаага очиод тэгээд бүглөөд real ID-га авч ийлээ. Эсвэл өөр бусад иргэний үнэлхүүдээ надад хизээ хэрэгтэй вэ гэдгийг чинь энийг болохоор түрэн хэлсэн шүү, тийм ээ. 10 сарын 1-ээс өмнө starting October 1st 2020 гэсэн юм авсан байх ёстой гэж байгаа. За, нэг юмэрхүү шүү. Шүү, тэгээ марцсан юм гэвэл байхгүй. Тэгээ асуулт байх юм бол асуулт доор бичээд үлдээчихгүй би тэгээд боломжоор хариулъя. Хариулж чадах юм байвал. За тэгэхээр тэгээ 10 сарын 1-ээс өмнө авах нь тэрнээс наан нислэгийг хийж болно шүү дээ. 10 сарын 1-ээс өмнө одоо байгаа үнэлгээр нислэгийг хийж болно. Зөвхөн 10 сарын 1-ээс хойш л нислэгийг зөвшөөрөхгүй гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр хүмүүс яг он гараал нисч болохгүйгээ бодоод байгаа. Тэгэхээр 10 сарын 1-ээс өмнө одоо болоогүй шүү. Одоо чи 1 сарын дундуур аян. Тэгэхээр чи дахиад 9 сар гарын баг нислэг хийх бүрэн боломжтой одоо байгаа үнэлгээр. Харин 10 сарын 1-ээс хойш бүх тэр улсын байгууллагууд заавал иргэний үнэлэх шалгаж ээж нислэг хийлж байгаа эсвэл тэр хуулийн ч юм уу тэр холбооны шүүх газруудаар заавал шалгаж оруулна гэж хэлж байгаа юм байна. Окей. За энэ видео хэрэгтэй байсан байх гэж найдаа. Энд чи өшөө хариулчих юм байна уу хари? What is really need do I have to really do I энэ болохоор тэгээд түрүүн хэлсэн шүү, тийм ээ. 1 2 3 гэсэн нөгөө шатны алхмуудыг заагаад бүрдүүлж чих дайл нэгэн дутуу байх юм бол хүлээж авахгүй гэсэн байгаа юм билээ. What if I don't have, if I don't want or need real ID, what will DMV give me instead? You know, if you choose not to get real ID, you will receive a double authentication card that will be redundant and means you are not able to import and Кинт хүн болгон яг энэ дээр болохоор бичснээр хүн болгон real ID заавал авах шаардлагагүй рүү хэрвээ хүсэхгүй бол авах шаардлагагүй гэж аа мэн л да. А гэхдээ дотоод нислэг хийх шаардлагатай юм уу? Тэр цэргийн байгууламж юм уу? Тэр улсын байгууллагууд руу тэр шүүх хуралч юм уу? Цагдаа хэлтсийн газрууд руу орох шаардлагатай бол заавал шалгана гэж аа мэн. Бусад тохиолдолд бол заавал энийг байх энэ үнэлгийг авах шаардлага байхгүй. In the second proposal, what do I need to do? Тиндер яг энэ дээр аа болохоор заавал хоёр аюул юм. Second proposal, what do I need to do? It's not relevant to show. I present my proof in one of first image of where. Аа, өмн бүх юм үзүүлсэн байсан. Одоо би яагаад заавал авах шаардлагатай юм бэ? Яга дахиад заавал бүх юм үзэж шалгуулаад авах хэрэгтэй юм бэ гэж тэгж байна. Яга тэгэхээр Real ID new form дээр бисэн болохоор Real ID Act нь болохоор заавал шинэ гарч байгаа form төрлийн одоо анкета байгаа болохоор заавал бүх юмуудыг нь бүрэн шалгана. Заавал Social Security Card чинь заавал биеэр юм уу copy нь байх ёстой. Тэгээд одоо хэрэгжилж байгаа ямар нэгэн өөрийгөө танилцуулах таних тэмдэг тэгээд 2% тэр бичиг баримтуудыгаа 2% оршинс байгаа оршин буй хаягийг заавал батлах бичиг баримтуудыг заавал авчих ёстой гэж тэгж байна. За нэг юмэрхүү байна да. Энд чи ОН дээр гэсэн маань individual plan AB driver license та хүмүүс real ID авах боломжгүй
гэдгийг энд чи анхааруулсан байна. Тэгэхээр AB 16 travel license дээр хүмүүс маань really дах боломжгүй ганцхан federal limit apply гэдэг driver license-ийг үнэмлэхийг юм уу, иргэний үнэмлэхийг л авах боломжтой юм байна шүү гэж бичсэн байна. Okay. За. Үгүй зүйлгүй.